9-р богд Жавзан дамб хутагт Жамбал намдал Чойжи Жансны лагшин эрднийг залах ёслол өнөөдөр буюу аргын толлын 15-нд бэлгийн толлын шинийн 8-нд гандан тэгчлэн хийдэд боллоо. Одоогоос 4 жилийн өмнөх энэ өдөр 9-р Жавзан дамб хутагт таалал төгсөж байсан. Маш нууц байдалд лам хувраг хуйлгаад 3 жилийн турш энэхүү авшиг шүтээнийг бүтээжээ. Хэдийгээр 9-р богд төвдөөс тодорсон ч насан хутгийг олохдоо Монголд эргэн төрнө гэж айлтсан утаатай. Түүний авшиг шүтээнийг залсан энэ өдөр 10-р богдыг Монгол орны түргэн хувилан төрж шашин амтны тусыг цаглашгүй ихээр бүтээхийн тухайд 10-р богд түргэн залрахын залбирал буюу нүржин солдвыг нийтээр уншиж майн хөөгч өгөх юм а.